За цагаагаар хөтөрсөндөө холбоотойгоор сайжруулсан шахмал түвшийг өнөөдөр бас худалдаалж эхэллээ. За нийслэлийн 40 цэгээр борлуулж байна. За шахмал түвшний үнийн хувьд 3750 төгрөгөөс энэ жил 50% хямдраад 1875 төгрөгөөр худалдаалагдаж байна. Тэгээ өнөөдөр албан ёсоор ингээ бүх төгрөгүүд худалдаа эхэлж байна л да. Тэгээ иргэд бол одоо эхнээс ирээд үйлчлүүлж л байна. Тэ. Хэдэн төгрөгөөр худалдаалагдаж байгаа юм бэ? 1875 төгрөг. 50% хямдарсан энэ жил. Тэ. Тэгээ гол нь яг одоо иргэдтэй нэг хандаж хэлэхэд түлшний картер энэ жил бол үйлчлж байгаа. Ер нь урд жилүүд түлшний картер үйлчлж байсан. Тэгээ иргэдийг одоо тэр 5-7-71-94-00 утсан донд карта идэвхжүүлээч гэж хэлж уриалмаар байна. Тэгэхгүй зарим нэг улсад бол карта идэвхжүүлээгүй гэж нөгөө ирж авах гээд байна. Сайн нэг мөлий хэдэн улсад ирж худалдаа хийлээ. Тэгээ тийм л юм ажиглагдаж байна да. Бусдаараа ч өөр юм алга байна тий. Иргэд 7 хоногийн хэрэгцээнд 6 шуудаа шахмал түвшээ авах боломжтой. За гэхдээ заавал картаар олгоно гэдгийг анхаарууллаа. Энэ жилийн тухайд сайжруулсан шахмал түвшний 2 үйлдвэр ажиллаж, иргэдийн хэрэгцээг хангах юм. Одоогийн байдлаар баруун үйлдвэр одоо сайн аюулгүй нөөц гэж ярддаг. Өнөөдрийн байдлаар 60 сая тонн нөөцийг бүрдүүлсэн байж байна. Аа зүүн үйлдвэр буюу налаахт баригдсан шинэ үйлдвэр 10 дугаар сарын 1-ээс ингээ хүчин чадлаар ажиллаад эхэллээ. Одоогоор одоо техникийн шинжил засварын ажлууд хийгдэж байна. Ийхүү шахмал түвш бэлдэх 2 үйлдвэр зэрэг ажилласнаар иргэдийн хэрэгцээг бүрэн хангаж байгааг онцоллоо. За харин цаашлаад хотын алслагдсан 3 дүргийг сайжруулсан шахмал түвшээр хангахаар төлөвлөн ажиллаж байгааг мэдээллээ. Түвшний үйлдвэрт ажиллах хүний нөөц хангалттай бүрдсэн гэдгийг онцлсан юм.